거룩하신 아버지 하나님 감사합니다. 아령 эцэг бурхан минь тань талархъя. 그동안 사랑하는 하나님의 일꾼들을 잘 보호해 주시고 건강하게 지켜주신 거 감사합니다. Өнгөрсөн цаг хугацаанд та өөрийн хайртай хүүхдүүдээ сахин хамгаалж байсан талархаж байна. 여기 참석하지 못한 사랑하는 하나님의 귀한 일꾼들을 하나님께서 지켜주시고 보호해 주시옵소서. Өнөөдөр хичээлд оролцож амжаагүй байгаа бусад оюутнуудыг маань та сахин хамгаалж та өрөөгөөч. 그 병을 치료해 주시고 건강하게 강건하게 해 주시옵소서. Мөн өвчтөе хүмүүсийг та эдгээж эрүүл бат хүчтэй байлгаж өгөөч. 이 시간 잠언을 공부할 수 있도록 은혜 주신 거 감사합니다. Мөн энэ цаг мөчид сургаалт төгс номыг суралцах боломжийг өгсөн учраас талархаж байна. 저희들에게 하나님의 지혜와 명철한 마음을 주시옵소서. Та бидэнд өөрийнхөө мэрэгэн ухаан мэдлэгийг та дүүрэн бэлгаагач. 하나님의 말씀을 잘 듣고 깨달아서 그 말씀대로 저희들이 순종할 수 있도록 도와주시옵소서. Таны үгийг ухаан ойлгож тэр үгэнд дуулууртай байж эзний араас дагаж явахд туслаач. 예수님의 이름으로 기도드리옵나이다. 예수의 이름으로 기도드립니다. 아멘. 아멘. 자, 오늘 잠언 14장을 공부합니다. 오늘 сургаалт төгс 14-р бүлэг. 잠언 14장. 잠언 14장은 지혜로운 자와 미련한 자의 생활 방식과 그 결과를 보여주고 있습니다. 다시 말씀해 주세요, 목사님. 잠언 14장은 지혜로운 자와 미련한 자의 생활 방식과 그 결과를 보여주고 있습니다. 14-р бүлэг нь мэрэгэн хүн болон мунхаг хүн хоёрын амьдрах арга барил тэгээд тэдний амьдралын үр дагавар нь ямар байгааг харуулж байгаа бүлэг юм. 그 잠언 14장을 통해서 이 지혜로운 자는 어떻게 살아가는 사람인가? 또 미련한 자는 이 세상을 어떤 방식으로 살아가는 것인가? 그리고 그 결과는 어떠한가? 우리가 공부할 것입니다. Энэ бүлгээс бидний суралцах зүйлөө гэхээр мэрэгэн хүн ямар арга барилаар амьдралаа авч явдгийм бэ? Мунхаг хүн яг адилхан бас ямар арга барилаар амьдрч ямар байдлаар юу нь яг яваад идэгм бэ? Тэгээд тэдний үр дагавар нь ямар байгаа юм бэ гэдгийг энэ 14-р бүлгээс харах болно. 자, 잠언 14장 1절을 한번 읽으세요. сургаалт төгс 14-ийн 1-р ишлэлийг уншицгаая. 무릇 지혜로운 여인은 그 집을 세우되 미련한 여인은 자기 손으로 그것을 허느니라 했습니다. Мэргэн эмэгтэй орон гэрээ төхнүүлдэг бол мунхаг эмэгтэй өөрийн гараар орон гэрээ нураадаг. 지혜로운 자와 미련한 자를 하나님께서 이렇게 대조하면서 우리한테 가르치고 있습니다. Энэ ишлэлийг харах юм бол мэргэн хүн болон мунхаг хүн хоёрыг харьцуулаад ямар байна вэ гэдгийг бурхан биднэрт хэлж өгч байгаа. 네, 여기서 지혜로운 여인은 자기 집을 잘 세워나가는 그 아내를 말합니다. Тэгээд мэргэн эмэгтэй өөрийн гэрээ төхнүүлдэгэ гэсэн байгаа. 그러나 미련한 여인은 자기 손으로 자기 집을 허물어뜨린다. 이렇게 기록하고 있습니다. Харин мунхаг эмэгтэй өөрийнхөө гараар орон гэрээ нураадаг гэсэн байна. 네. 하나님이 지혜로운 자와 미련한 자를 말씀하시는데 제일 먼저 등장하는 그 사람이 바로 지혜로운 아내의 역할과 미련한 아내의 역할을 서로 대조시키고 있습니다. Тэгээд энэ ишлэл дээр энэ мэргэн эмэгтэй, мунхаг эмэгтэй энэ бүлгийн хамгийн ихэнд ингэж оруулж харуулсан байгаа нь бурхан
илүү яг энэ мэрэгэн эмэгтэй болон мунхаг эмэгтэйг илүү тодтогч харуулахын тулд ямар байх ёстой вэ гэдгийг зааж сурахын тулд энэ нэгдүгээр ишлэл дээр оруулж өгсөн байна. 자, 이 말씀은 가정이 잘 되고 안 되는 그 여부가 그 아내의 역할에 달려 있다 그 말입니다. Тэгээ энэ ишлэлийг харах юм бол гэр бүлийн сайн сайхан байх нь эхнэртэй эмэгтэйтэй одоо тэр гэрийн эзэгтэйтэй холбоотой байдаг юм аа. 물론 그 남편의 역할도 책임이 있습니다. Мэдээж нөхрийн хариуцлага маш өндөр. 그러나 먼저 하나님께서는 그 아내의 역할을 여기서 강조하고 있습니다. Гэхдээ Бурхан илүүтэйгээр эмэгтэй гэргийн ямар байх ёстой юм бэ? Ямар үүрэгтэй байх ёстой юм бэ гэдгийг илүү онцлон энэ ишлэлээр энэ бүлгийн эхний ишлэлээр харуулсан байна. 네, 아내의 역할은 가정을 잘 세워나가는 겁니다. Тэгээд эмэгтэй хүн гэр бүлээ төхнүүлдэг юм аа. 가정을 잘 세워서 화평하고 서로 사랑하며 하나님의 은혜와 사랑 가운데 살아가는 것을 말합니다. Тэгээд гэр бүлээ босгон байгуулж үр хүүхдээ гэр орноо хайрлан халамжилдаг байгаа эмэгтэй хүн. 그러니까 이 가정을 잘 세워나가는 그 비결이 아내의 역할에 달렸다는 그런 아주 책임 있는 것을 강조하는 말씀입니다. Тэгээд гэр бүлийг босгон байгуулдаг, гэр бүлийг сайн сайхан болгодог зүйл нь эмэгтэйд эхнэрт тэр хариуцлага маш их байдаг юм аа гэдгийг бурхан онцлон харуулж байгаамаа. 네, 모든 아내들은 자기 가정을, 자기 집을 잘 세워나가기를 바랍니다. Мэдээж ямар ч эмэгтэй хүн, их хүн гэр бүлээ сайн сайхан авч явахыг хүсдэг. 그러나 시편 127편 1절에 보시면 시편 127편 1절에 보시면 여호와께서 집을 세우지 아니하시면 세우는 자의 수고가 헛되다 이렇게 기록되고 있습니다. Гэхдээ бүгдээрээ дуулал 127-гийн 1-р ишлэгийг харъя. дуулал 127-гийн 1. 그러니까 모든 가정을 세워주시는 분은 결국 하나님이시라는 겁니다. 잠시만요, 목사님. дуулал 127-гийн 1-ийг олсон хүн байна уу? Уншиж өгөөч. 네, 모든 가정을 세워주시는 분은 결국 하나님이 하신다는 것입니다. түүнийг байгуулагчд нь дэмий хөдөлмөрлөдөг. 아멘. Бурхан эзэн хотыг хамгаалгаснаас манайч хүн дэмий зэрүүн байдаг. 시편 127편 1절을 다 찾아보세요. бүгдээрээ хамт хайцгаая гэж байна. 자, 여호와께서 집을 세우지 아니하시면 세우는 자의 수고가 헛되다. 그렇게 말씀하고 계시죠? Тэгээд дуулал 127-гийн 1-дээр эзэн гэрийг барьж эзэн хотыг хамгаалгаснаас манайч хүн дэмий зэрүүн. 모든 아내들이 자기 가정을 잘 되게 하고 잘 세우려고 노력을 많이 하고 있습니다. Ямар ч эмэгтэй хүн, их хүн өөрийнхөө гэр орноо босгон байгуулж сайн сайхан байлгахыг хүсдэг. 그러나 여호와께서 그 가정을 세워주지 아니하시면 그 모든 수고가 헛되다 그 말이에요. Гэхдээ эзэн тэр гэрийг барьж байгуулахгүй бол тийм тэгж хүсэж байгаа тэр хүсэл тэмүүлэл нь бүгдээрээ л дэмий хоосон зүйл байдаг юм а гэсэн байна. 자, 2절에 보시면 시편 127편 2절에 보시면 너희가 일찍이 일어나고 늦게 누우며 수고의 떡을 먹음이 헛되도다 그랬어요. 127-гийн дуулал 127-гийн 2 дугаар ишлэгийг харцгаая.
та нарын хувьд эрт босон орой болтол унтахгүй байж зүтгэж олсон талыг идэх нь дэмий хоосон юм а гэсэн байна. 이것은 사람의 노력만 가지고 자기 가정을 세울 수가 없다 그 말이에요. За энэ ишлэл яг юу хэлээд байгаа вэ гэхээр хүн зөвхөн хичээл зүтгэлээрээ өөрийнхөө гэр орноо босгон байгуулах боломжгүй гэсэн үг юм. 이건 우리가 확실히 알아야 됩니다. Үүнийг бид нэр сайн ойлгох хэрэгтэй. 모든 아내와 남편들이 가정을 잘 되고 바로 세우려고 노력을 해야 되지만 그러나 하나님이 세워 주셔야 된다. 이 사실을 명심해야 됩니다. Тэгээ юу гэхээр мэдээж ямар ч эхнэр нөхөр гэр бүлийн хүмүүсүүд гэр орноо сайн сайхан авч явахыг хүсдэг. Гэхдээ бурхан тэр гэр бүлийг барьж байгуулахаас нааш тэдний хөдөлмөр нь хоосон юм а гэсэн байна. 어느 가정을 하나님이 잘 되게 해주실까요? Тэгвэл бурхан ямар гэр бүлийг төхнүүлж сайн сайхан болгох юм бэ? 시편 128편 Дуулал 127 1절 1-р дуулал 128-ийн 1-р ишлэл 여호와를 경외하며 그 도에 행하는 자마다 복이 있도다 그랬어요. дуулал 128-ийн 1 эзнээс имээдэг түүний замаар замнагч хүн бүр юутай өрөөлтэй вэ? 여호와를 경외하며 그 말씀을 순종하는 것이 복이 있다 이렇게 기록하고 있습니다. Эзнээс имээдэг түүний үгэнд дуулууртай байх чинь өрөөлтэй ёо гэж байгаа. 그리고 2절에 보시면 네가 내 손이 수고한 대로 먹을 것이라 네가 복되고 형통하리로다 이렇게 말씀하고 있습니다. Үргэлжлүүлээд 2-р ишлэгийг харъя. Чи өөрийн гарын үр жимсийг идэх үедээ аз жаргалтай байх бөгөөд сайн сайхан амьдрнаа. 이 하나님을 경외하는 아내, 그 하나님을 경외하고 하나님의 말씀을 잘 순종하는 이 지혜로운 아내 덕분에 가정이 잘 되고 형통한다는 거예요. Тэгэд эзнээс имээдэг эмэгтэй мөн эзний үгэнд дуулууртай байдаг эмэгтэйн ачаар тэр гэр бүл нь сайн сайхан явах болно. Сайн сайхан болно амьдрнаа гэсэн үг юм. 아멘이십니까? Амен мөн үү? Амен. 네. 아멘. 네. 그 다음에 3절 한번 또 보세요. Тэгээ 3-р ишлэгийг харъя. 내 실에 있는 내 아내는 결실한 포도나무 같으며 내 상에 들린 자식은 어린 감람나무 같으리로다. 그랬어. 3절. 3-р ишлэл чиний эхнэр танай гэр доторх үр жимстэй усан үзмийн мод адил чиний хүүхдүүд ширээгчин тойрон буу чидүүн мод адил байх болно. 그러니까 이 하나님을 경외하는 남편의 그 아내도 하나님이 복을 주신다는 거예요. Тэгээ энэ ишлэл дээр юуг харж болох вэ гэхээр эзнээс имээдэг нөхөр бас бурхан өрөөлө хайлах болно гэдгийг харж байна. 남편도 하나님을 경외하고 그 말씀을 잘 순종하면 그 아내에게 하나님이 복을 주신다는 거예요. Тэгээ нөхөр нь бурханаас имээж бурханы үгэнд дуулууртай байх юм бол түүний эхнэр үр хүүхдийг нь бурхан өрөөж сайн сайхан амьдруулна гэж байгаа юм. 네, 풍성한 포도 열매를 맺는 포도나무 같다는 거예요. Тэгээд үр жимсээр дүүрэн усан үзмийн модтой адил байх болно гэсэн байна. 그리고 남편과 아내가 하나님을 경외하고 그 말씀을 잘 순종하면 그 자녀들이 감람나무 같다고 하나님이 이렇게 말씀하고 있습니다. Тэгээд нөхөр эхнэр хоёр хоёулаа эзнээс имээдэг болвол эзнийг хайрладаг эзний үн дуулууртай байдаг бол тэдний үр хүүхдүүд нь чидүүн модны адил байх болно гэсэн байна. 감람나무는 거기서 기름이 짜집니다. 기름이 짜져요. 아주 좋은 기름이 짜집니다. Энэ чидүүн модны жимснээс маш үнэтэй тос гаргаж авдаг. 그래서 이 기름은 하나님과 사람을 기쁘게 하는 기름이다. 이렇게 성경에 기록됐습니다. Тэгээд энэ чидүүн модны жимснээс маш тийм сайн чанарын тосыг шахаж гаргадаг гэж Библиэлд бичсэн байгаа.
그래서 4절에 보시면 여호와를 경외하는 자는 이같이 복을 얻으리로다 그랬습니다. Тэгээ дөрөвдүгээр эшлэгийг харах юм бол харагтун учир нь эзнээс эмээдэг хүн ийхүү өрөвднө гэсэн байна. 5절에도 여호와께서 시온에서 내게 복을 주실지어다 너는 평생에 예루살렘의 복을 보며 5-р эшлэл эзэн чамайг Сионоос өрөөж чи насан туршдаа Иерусалимийн сайн сайхныг үзэх болтугай. 6절에도 내 자식의 자식을 볼지어다 이스라엘의 평강이 있을지로다 이렇게 축복하고 있습니다. Тэгээ 6-р эшлэл чи хүүхдүүдийнхээ хүүхдүүдийг үзэх болтугай. Израилийн дээр амар амгалан оршдугай гэж бурхан өрөөж байна. 그러니까 이 지혜로운 여인은 자기 집을 잘 세운다는 것은 바로 하나님을 경외하고 그 말씀을 순종하는 그 아내로 말미암아 이렇게 복을 받는다 그 말이에요. Тэгээ мэрхэн эмэгтэй гэр орноо төхнүүлж босгодгоо гэдэг нь юу гэсэн үг гэхээр тэр эзнээс эмээдэг эмэгтэй эзний үгэнд дуулууртай байдаг эмэгтэйгээр дамжин түүний гэр бүл нь ийхүү өрөөгдөх болно гэдгийг хэлж байгаамаа. 여러분 모두가 이런 지혜로운 아내가 되기를 바랍니다. Та бүхэн бүгдээрээ ийм мэрхэн эмэгтэй болохыг хүсэж байна. 아멘. 아멘. 네. 자, 우리가 사사기 9장을 한번 찾아봐요. За бүгдээрээ шүүгчд 9-р бүлгийг харъя. 사사기 9장 사사기 9장 9절 9-9. 사사기 9장 9절에 다 찾으세요. За бүгдээрээ шүүгчд 9-9-ийг хаагаад харцгаая. 자, 이 하나님을 경외하는 그 아내의 믿음으로 말미암아 그 자녀가 감람나무 같다고 아까 말씀하셨죠? За түрүүн дуулал 128 дээр эзнээс эмээдэг эхнэр нөхрүүд ямар байх гэхээр өөр хүүхэд нь чидүү модтой адил байх болно гэж гарсан байсан тийм ээ. 자, 이 감람나무 같은 자녀들이 어떤 자녀입니까? За тэгвэл энэ чидүү модтой адил өөр хүүхдүүд гэж яг ямар өөр хүүхдүүдийг хэлвэ? 감람나무가 그들에게 이르되 나의 기름은 이 감람나무는 기름을 생산하는 그런 나무예요. Тэгээд энэ чидүү мод болохоор тос сайн чанарын тос гаргадаг тийм мод байгаа. 그러나 그 기름은 하나님과 사람을 영화롭게 하는 기름이라 이렇게 나와 있습니다. Тэгээд 9-р эшлэгийг харах юм бол чидүү мод тэдэнд бурхан ба хүнийг хүндлэхийн тулд хэрэгэлдэг өөрийн тосыг бий орхон моддын хэрэгэлдэг өөрийн тос гэж гарч байгаа. 예, 이 감람나무 같은 자녀들을 하나님이 주신다는 것은 하나님과 사람을 영화롭게 해주는, 기쁘게 해주는 그런 자녀들이 된다 그 말이에요. Тэгээд юу гэхээр бурхан ба хүнийг хүндлэхийн тулд хэрэгэлдэг энэ тос гэж юу гэсэн үг гэхээр бурханыг болон хүмүүсийг ч баяр хөөртэй, баяр жаргалтай болгодог, байлгадаг тийм үр хүүхдтэй болно гэсэн үг юм. 그리고 하나님을 경외하는 남편의 믿음으로 말미암아 그 아내를 하나님이 포도나무 같은 결실하는 아내가 되게 해주시겠다 말씀하셨죠? Мөн бурханаас эмээдэг нөхөрт усан үзмийн үр жимстэй усан үзмийн модтой адил эхнэрийг өрөөнө гэсэн байгаа. 13절입니다. 13절 한번 읽어보세요. 13-р эшлэг харъя. 포도나무가 그들에게 이르되 13절 포도나무가 그들에게 이르되 하나님과 사람을 기쁘게 하는 나의 세수를 내가 어찌 버리고 있습니다. Дуулал 9:13 шүүгчд 9:13 харин усан үзмийн мод тэдэнд бурхан болон хүнийг баярлуулах өөрийн шин усан үзмийн дарсаа би орхин гэсэн байна. 사사기 9장 13절 말합니다. шүүгчд 9:13 자, 하나님과 사람을 기쁘게 하는 그런 아내가 복된 아내를 하나님이 되게 해주시겠다 그 말이에요. Тэгээд бурхан болон хүнийг баярлуулдаг тийм эхнэр болгоно, тийм эхнэртэй эхнэр байх болно гэж бурхан өөрөө хэлж байгаа юм.
자, 이와 같이 하나님을 경외하고 그 말씀을 순종하는 남편과 아내의 믿음으로 말미암아 이 가정이 복되고 형통한다 그 말입니다. Тэгээд бурхнаас имээдэг эхнэр нөхрүүд ямар байх вэ гэхээр тэдний үр хүүхдэнчдэр, тэдний эхнэрэнчдэр биднээс өрөөгдсөн тийм өрөөлтэй гэр бүл байх болно гэдгийг харуулж байгаа. 자, 잠언 14장 다시 가보시죠. 잠언 14장. 6-аас 14-р бүлэг рүүгээ харъя. 그러나 이 미련한 여인, 그 반대로 이 미련한 여인, 이 미련한 아내는 자기 손으로 그 집을 망가뜨린다 그 말이에요. 1-р эслийн сүүл хэсэгт харах юм бол харин мунхаг эмэгтэй өөрийн гараар орон гэрээ нураадаг гэж байгаа. 예. 이 미련한 여자는 미련한 아내는 오히려 자기 집을 망가뜨리고 허물어뜨린다 그 말입니다. Мунхаг эмэгтэй бүр өөрийнхөө гараар гэр орноо нураадаг. 이 미련한 여인은 어떤 아내일까요? Тэгээд мунхаг эмэгтэй гэж энэ дээр гарч байгаа нь ямар хүний хийж байгаа юм болоо? 자, 바로 잠언 1장 7절. 6-р төгс 1-7-г харъя. 잠언 1장 7절. 6-р төгс 1-7. 이 미련한 여인은 바로 지혜와 훈계를 멸시한다 그랬습니다. Мунхаг эмэгтэй гэж ямар хүн бэ гэхээр сургамж болон мэрэгэн ухааныг үл таамсардаг хүмүүс байдаг. 하나님을 경외하지 않고 하나님의 지혜와 훈계를 멸시하는 그런 아내가 바로 미련한 아내입니다. Бурханаас эмээдэггүй, мөн Бурханы сургамж, Бурханы мэрэгэн ухааныг үл таамсардаг тийм хүмүүсүүд мунхаг эмэгтэй юм аа. 자, 잠언 또 13장 13절. 잠언 13장 13절. 6-р төгс 13-ыг харъя. 말씀을 멸시하는 자는 패망을 이룬다 그랬어요. Үгийг үл таамсарлагч нэгэн өөрийгөө өрн дунгаж буй хэрэгэ гэсэн байна. 자, 하나님의 말씀을 멸시하고 하나님의 교훈과 책망을 멸시하는 자는 바로 하나님을 멸시하는 자입니다. Тэгээ Бурханы үгийг үл таамсарлаж мөн Бурханы сургамж болон мэрэгэн ухааныг үл таамсарлагч нь Бурханыг үл таамсарлагч нэг юм аа. 아니, 하나님의 가정을 세워주시는 분이 하나님이시고 가정을 형통하고 복되게 해주시는 분이 하나님이신데 하나님을 멸시하면 그 가정이 어떻게 되겠습니까? Гэр бүлийг Бурхан бий болгож тэр гэр бүлийг Бурхан өрөөдөг гэтэл Бурханыг үл таамсарлах юм бол яах юм бэ? 자, 그래서 이 지혜로운 아내의 역할은 먼저 하나님을 경외하고 그 말씀을 잘 순종하는 것입니다. Тэгвэл мэрэгэн эмэгтэй хамгийн түрүүнд Бурханаас имэж Бурханы үгэнд дуулууртай байдаг. 그래서 자기 남편과 자녀들이 잘 되고 복되고 형통하는 것입니다. Тэгснээр түүний нөхөр үр хүүхдүүд нь өрөөгдөж сайхан явдаг юм аа. 그러나 하나님을 멸시하는 그 미련한 아내는 오히려 자기 집을 망가뜨리고 허물어뜨리는 것입니다. Харин эсвэргээрээ мунхаг эмэгтэй өөрийнхөө гараар гэр орноо буснуулж нураадаг. 여러분 어느 아내를 원합니까? Та бүхэн энэ хоёр төрлийн эмэгтэйгийн аль нь байхыг хүсэж байна вэ? 여러분 어느 아내를 원해요? Та бүхэн ямар эмэгтэй байхыг хүсэж байна вэ? мэрэгэн 지혜로운 그렇죠. 지혜로운 아내가 되기를 원하죠. тийм ээ мэрэгэн эмэгтэй байхыг хүсэж байгаа шүү дээ. 그 지혜로운 아내가 되려면 하나님을 경외하고 하나님의 말씀을 부지런히 순종해야 됩니다. Тэхийн тулд яах ёстой вэ гэхээр Бурханаас имэж түүний үгэнд үргэлж дуулууртай байх хэрэгтэй. 그래서 이 지혜로운 아내는 첫 번째 신앙생활을 잘 해야 됩니다. Тэгвэл мэрэгэн эмэгтэй нэгдүгээрт нь итгэлийн амьдралаараа сайн явах хэрэгтэй. 그다음에는 자기 집안에서 자기 남편을 잘 복종해야 됩니다.
순종해야 됩니다. Тэгээ хоёрт нь нөхөртөө дуулууртай байх хэрэгтэй. 자기 남편을 멸시하고 자기 남편을 이렇게 무시하게 되면 그 하나님 경외하는 여자가 아닙니다. Нөхөртөө дуулуургүй нөхрөө үл тоонсордог эмэгтэй бол мэргийн эмэгтэй биш ээ. 자기 남편이 좀 부족하고 실수를 해도 잘 사랑하고 덮어주고 자기 남편을 존경해 줘야 됩니다. Тэгэхээр нөхөр нь өөрөөс нь арай одоо дутуу ямар нэгэн байдлаараа дутуу дулмиг байсан ч гэсэн нөхрөө хайрлаж нөхрөө ойлгож тэгээд нөхөртөө дуулууртай байх хэрэгтэй. 그러면 그 남편도 나중에 감동을 받아가지고 회개하고 하나님의 말씀을 순종하게 되는 겁니다. Тийм байдлыг нөхөр нь заавал хардаг байгаа. Тэгээд дараа нь өөрийнхөө тэр байдалтаа Бурхны өмнө гимшиж Бурханд эргэж ирдэг. 자기 남편을 위해서 기도 많이 해주고. Тийм болохоор нөхрийн төлөө ямагт байнга залбирах хэрэгтэй. 그리고 자녀들을 믿음으로 잘 양육해야 됩니다. Тэгээд үр хүүхдээ итгэлээр өсгөж хүмүүжүүлэх хэрэгтэй. 어릴 때부터 자기 자녀들을 하나님의 말씀과 교양과 훈계로 잘 양육해야 돼. Хүүхдээ бүр бага байхаас нь эхлэн Бурхны үг, Бурхны заавар сургамжийн дагуу өсгөж хүмүүжүүлэх хэрэгтэй. 그다음에 자기 사업에, 자기 산업에 아내가 하는 일에 충실하고 성실하게 정직하게 부지런히 해야 됩니다. Тэгээд дөрөвдөгт нь юу гэхээр өөрийнхөө хийж байгаа зүйлдээ бүр үнэнч итгэмжтэй байх хэрэгтэй. 자, 그래서 이 지혜로운 여인은 자기 집을 잘 세우고 복되게 하고 형통한다 그 말입니다. Тэгээд энэ мэргийн эмэгтэй өөрийнхөө гараар гэр орноо босгон байгуулдаг юм аа. 다음에 2절 한번 읽어보세요. 2-р эшлэгийг харъя. 정직하게 행하는 자는 여호와를 경외하여도 패역하게 행하는 자는 여호와를 경밀히 여기느니라 했습니다. 6-р 14-ийн 2 цэг шулуунаар алхагч нэгэн эзнээс эмээдэг харин замаасаа гажигч хүн түүнийг жигшдэг. 지혜로운 여인은 지혜로운 아내는 여호와를 경외하는 사람이기 때문에 정직하게 행합니다. Тэгээ мэрэгэн эмэгтэй эзнээс эмээдэг хүн учраас ямагт цэг шулуун шудраг байдаг. 이 정직하게 행한다는 것은 살아계신 하나님 앞에서 하나님의 모든 말씀을 잘 순종한다는 것입니다. Тэгэд энэ итгэмжтэй цэг шулуун байна гэж юу гэсэн үг вэ гэхээр ямагт эзний өмнө уулууртай байж эзний өмнө хийж үйлддэг байгаа. 사람이 보든지 안 보든지 살아계신 하나님 앞에서 진실하고 정직하게 하나님의 말씀대로 잘 순종하는 것입니다. Тэгээ хүн харж байна уу харахгүй байна уу гэдгээс үл хамааран зөвхөн эзний өмнө үнэнч шудраг байдаг байгаа энэ мэргийн эмэгтэй. 그러나 패역하게 행하는 자는 여호와를 경멸히 여긴다 그 말입니다. харин замаасаа гажигч нь Бурхныг жигшдэг гэсэн байна. 미련한 아내는 바로 패역하게 행하면서 하나님을 경멸히 여긴다 그 말이에요. Тэгээ мунхаг эмэгтэй замаасаа гажиж түүнийг жигшдэг байна. 이 패역하게 행한다는 것은 하나님의 말씀을 멸시하고 하나님의 말씀을 벗어나고 하나님의 말씀에서 삐뚤어지게 간다는 것입니다. Тэгээ замаасаа гажнаа гэж яг юу хэлж байгаа вэ гэхээр Бурхны үгнээс холуур явдаг байгаа. Бурхны үгийн замаар алхдаггүй байгаа. 자, 그러니까 이와 같이 지혜로운 아내는 하나님을 경외하면서 정직하게
하나님의 말씀대로 살아가는 그런 아내를 말하는 것입니다. Тэгээ мэрэгэн эмэгтэй Бурханаас имэж, Бурханы үгэнд итгэмжтэйгээр алхаж, Бурханы үгээр цэг шулуун явдаг байна. 이와 같이 아내의 그 정직하게 행하는 것을 누가 본받을까요? Тэгвэл тэр эхнэрийнхаа зөв явж байгааг нь хэн харах вэ? 자기 자녀들이 본받는 거예요. Үр хүүхдүүд нь дагаж дуурайдаг байгаа. 아, 우리 어머니는, 우리 엄마는 정말 하나님을 경외하고 하나님을 공경하고 하나님의 말씀대로 사시는구나. 그걸 자녀들이 본받는 것입니다. Манай ээж үнэхээр Бурханы үгээр явдгаа. Үнэхээр манай ээж итгэлийн замаар сайн явдгаа гэдэг үр хүүхдүүд нь ээжигээ дуурайх болно. 그리고 자기 남편도 그 아내의 정직한 행실을 보고 아내를 신뢰하고 아내를 사랑하게 되는 것입니다. Тийм эмэгтэй нөхөрч хүртэл эхнэрийнхээ эзний замаар зөв алхаж эзний замаар цэг шулуун явж байгааг харан эхнэрээ мөн дагаж дуурайх болно. 그러나 하나님을 경외하지 않고 하나님을 멸시하고 하나님의 말씀을 무시하는 그런 미련한 아내는 자기 남편과 자녀들을 다 망하게 만드는 겁니다. Харин эзнээс үл эмэгч эзний үгээр үл алхагч эмэгтэй өөрийнхөө гараар нөхрөө үр хүүхдээ гэр орноо урснуулж нураадаг юм аа. 자, 3절을 또 읽어보세요. 3절. Сургаалт 14-ийн 3-ыг харъя. 미련한 자는 교만하여 이불을 매를 자청하고 지혜로운 자는 입술로 스스로 보존하느니라 그랬습니다. Мунхгийн аман дотор нуруунд дундуур нь татах саваа бий. Харин мэрэгэн хүмүүсийн урал өөрсдийг нь хамгаалдаг. 자기 가정을 무너뜨리는 이 미련한 여인의 특징은 교만입니다. Гэр орноо буснуулж нурааж байгаа мунхаг эмэгтэй хамгийн том онцлог нь юу гэхээр бардамнал. 이 교만하다는 것은 하나님을 무시하는 것이고 사람을 무시하는 것입니다. Тэр бардамнал нь юу гэхээр Бурхныг үл тоомсордог, мөн хүмүүсийг ч үл тоомсордог юм аа. 다른 사람을 멸시하고 천대하고 막 무시하고 이런 미련한 사람이죠. Бусдыг дорд үзэж үл тоомсорлож, мөн Бурхныг ч ялгаагүй үл тоомсорлож байгаа, дорд үзэж байгаа байдал бол ийм мунхаг эмэгтэйгээс гардаг. 성경에 이 교만은 패망의 선봉이다. 그런 말씀이 있어요. 교만은 패망하는 선봉이다. Тэгээ Библиэлд юу гэж байдаг вэ гэхээр бардамнал бол сүрлийн эхлэлээ гэсэн байдаг. 이 교만이 아주 무서운 죄입니다. Тэгээ энэ бардам байдал аимшигтай том нүгэл юм. 무서운 죄. 교만은 무서운 죄. 이 교만한 자를 그래서 우리가 경계해야 되고 또 교만한 자를 피해야 됩니다. Тэгээ бидний хувьд ийм бардам хүмүүсээс хол байх хэрэгтэй. 그래서 이 교만은 자 15장 잠언 15장 25장 25절 잠언 15장 25절 한번 봅시다. Сургаалт үгс 15-ийн 25-ыг бүгдээрээ харцгаая. 여호와는 교만한 자의 집을 허시며 여호와께서는 교만한 자의 집을 헐어버린다. 그렇게 말씀하고. За олон хүн байвал уншаад өгөөрэй. 그러니까 이 아내가 교만하면 가정이 허물어지는 거예요. Эзэн бардам хүний гэрийг нураан харин бэлэвсэн эмэгтэй хэл хязгаарыг тэр тогтоож өгнө. 아멘. 자, 그러니까 이 교만한 죄가 아주 무서운 죄입니다. Энэ бардам байдал бол маш том нүгэл юм аа. 하나님을 두려워하지 않으면 사람이 교만해지는 거예요. Тэгээ хүмүүс эзнээс имээдэггүй хүмүүс яадаг вэ гэхээр бардам болдгоо. 그러니까 아내가 교만하면 그 가정이 무너진다. 그걸 아셔야 됩니다. 꼭 아셔야 돼요.
Тэгээд 네 목사님. 아내가 교만하면 그 가정이 무너진다는 걸 꼭 알아야 된다. Тэгээд тэр гэр бүлийн эхнэр нь эзэгтэй бардам байх юм бол тэр гэр бүл зайлшгүй нурах болно гэдгийг ойлгох хэрэгтэй. 그래서 우리가 이 교만한 죄를 늘 찾아가지고 회개해야 됩니다. Тэгээд бид нэр өөрсдийнхөө тэр бардам гин нүглээ ухамсарлаж тэр гин нүглийнхэн төлөө эзнээс ямагт гимших хэрэгтэй. 이 교만은 패망의 선봉이요. 또 나오죠? Тийм бардам байдал бол сүрлийн эхлэлээ. 잠언 16장 18절. Хатус 16-гийн 18. 교만은 패망의 선봉이요. 거만한 마음은 넘어짐의 앞잡이다. 그랬습니다. Сургаал төгс 16-гийн 18. Сүрлийн өмнө бардам зан явдаг бол бүдэрч унахын өмнө дээрлэхгүй зан явдаг. 다 같이 한번 읽어보세요. Бүгдээрээ хамтдаа уншицгаая. Сүрлийн өмнө бардам зан явдаг бол бүдэрч унахын өмнө дээрлэхгүй зан явдаг. 이 교만은 패망의 선봉이고 넘어짐의 앞잡이다. 그 말이에요. Тэгээд энэ бардам байдал бол сүрлийн эхлэл байгаа юм. 자기만 넘어지고 패망하는 게 아니라 그 가정을 패망시키고 가정을 무너뜨린다. 그 말이에요. Бардам нэгний зөвхөн өөрөө ундаггүй байгаа. Гэр бүлийнхээ бүгдийг хамтд нь унагадаг байгаа. 그래서 잠언 16장 19절. Тэгээд сургаалт төгс 16-гийн 19-ийг харъя. 겸손한 자와 함께하여 마음을 낮추는 것이 교만한 자와 함께하여 탈취물을 나누는 것보다 나으니라 그랬습니다. Бардам хүмүүстэй олж хувааснаас дорд хүмүүсийн дунд даруй сүнстэй байсан нь хавьгүй дээр. 그러니까 이 하나님을 대적하는 하나님을 무시하는 교만한 자는 우리가 멀리해야 됩니다. 피해야 됩니다. Тиймээс бидний хувьд эзнээс үл эмээгч бардам хүмүүсээс бид нэр хол байх хэрэгтэй. 겸손한 자와 마음을 같이 낮추고 함께 해야 됩니다. Тэгээд даруй сүнстэй хүмүүстэй хамт бид нэр даруй байх хэрэгтэй. 이 겸손한 자는 바로 하나님을 두려워하고 하나님을 공경하는 자를 말하는 것입니다. Тэгээд даруй сүнстэй хүн гэж хэнийг хэлж байгаа вэ гэхээр эзнээс имэж эзнийг хүнддэгдэг хүмүүсүүдийг хэлдэг юм аа. 그래서 이 지혜로운 아내는 사람을 잘 사귀어야 됩니다. Тэгээд энэ мэрэгэн эмэгтэй хүнээ зөв болж нөхөрлөх хэрэгтэй. 가정을 잘 세우고 가정이 복되고 형통하려면 겸손한 자들을 사귀어야 되고 하나님을 경외하는 자들과 함께 가까이 해야 됩니다. Тэгээд гэр бүлээ сайн байлгахыг хүсэж байгаа тийм эмэгтэй хүн даруй сүнстэй хүмүүстэй хамт байж, эзнээс эмээдэг хүмүүстэй хамт байж, тийм хүмүүстэй нөхөрлөх хэрэгтэй. 그래서 잠언 14장 3절에 그래서 이 교만한 자는 뭘로 망합니까? 바로 자기 입술 때문에 망하는 거예요. Тэгвэл сургаалт төгс 14-ийн 3-ыг харах юм бол мунхаг хүн яаж сүрдэг вэ гэхээр өөрийнхөө амнаасаа болж сүрдэг юм аа. 이 교만한 자의 특징은 나는 죄가 없다 그 말이에요. 나는 죄가 없다. 이렇게 자신만만합니다. Тэгээ бардам хүн юу гэдэг вэ гэхээр маш өөртөө итгэлтэйгээр би ямар ч гим нүгэлгүй гэж хэлдэг байгаа. 뭐 나는 누가 봐도 깨끗하고 나는 죄가 없다 하면서 이렇게 교만한 얼굴로 자기를 높이고 자기를 자랑하는 것입니다. Ямар ч хүн намайг харсан би цэвэрхэн, би ямар ч гим нүгэлгүй гэж бардам дүр төрхөөр, бардам царайгаар маш өөртөө итгэлтэйгээр тэгж тайрхаж ярьдаг байгаа. 이 교만한 자는 다른 사람을 멸시하고 천대하고 무시합니다. 이 бардам хүмүүс бусдыг дорд үзэн үл таамсардаг. 그러니까 이 교만한 아내가 가정을 망가뜨린다는 말씀은 틀림이 없습니다.
тиймээс энэ мунхаг эмэгтэй гэр орноо сүрүүлдэг гэдэг үг үнэхээр үнэн үгэ. 이 말 때문에 망하는 거예요. 교만한 자는. 그러니까 말로 죄를 짓고 말로 교만한 말을 해가지고 결국은 자기도 망하고 자기 가정도 망하게 하는 거예요. Тэгээд үнэхээр энэ мунхаг эмэгтэй энэ өөрийнхөө хэл ярианаас болж сүрдэг. Тэр юу гэж ярьдаг вэ гэхээр бардам хэл яриагаар өөрөөрөө сайрхаж түүнээсээ болоод үр хүүхдээ гэр орноо нураадаг юм аа. 그러나 이 지혜로운 아내는 그 입술로 인해서 스스로 보존한다 이렇게 말씀하고 있습니다. Харин мэрэгэн хүмүүсийн урал өөрсдийг нь хамгаалдаг гэсэн байна. 그러니까 지혜롭고 하나님을 경외하는 그런 아내는 그 자기 입술의 말을 통해서 그 모든 위험으로부터 자기와 가정을 지키는 것입니다. 우영이요? 위험. 환난, 위험. Тэгээ мэрэгэн эмэгтэй өөрийнхөө тэр мэрэгэн уруулаараа өөрт нь болон гэр бүлд нь тулгарсан ямар ч хүнд хэцүү асуудлыг даван туулдаг юм аа. 우리가 이 세상에 살다 보면 위험한 일들이 많이 있죠. Тэгээ бид нэр амьд байх хугацаанд биднэрт янз бүрийн хүнд хэцүү асуудал тулгардаг шүү дээ. 그 위험으로부터 가정을 잘 지켜 나가야 됩니다. Тэгээ бид нэр яг тэр асуудлуудаас гэр бүлээ сайн хамгаалах хэрэгтэй. 그러니까 이 지혜로운 아내는 항상 자기를 낮추고 겸손하게 자기를 낮춥니다. Тэгээ мэрэгэн эмэгтэй үргэлж өөрийгөө ямагт даруй сүнстэй байдаг. 그래서 하나님께 감사하고 다른 사람을 위로해주고 다른 사람들에게 유익을 주는 말을 하게 되고 화평의 말을 하게 됩니다. Тэгээ тийм хүн ямагт бурханд талархдаг байгаа. Тэгээ бусдыг босгон байгуулж, бусдыг эдгээдэг үг ярьдаг юм аа. 이 지혜로운 여인은, 지혜로운 아내는 성경 말씀을 다른 사람에게 부지런히 가르쳐 주는 거예요. 성경 말씀대로 말을 하는 겁니다. Тэгээд энэ ухаалаг эмэгтэй Библийн дагуу зүйлсийг хийж ярьдаг юм аа. 여러분 이 말이 그 영향이 아주 그 가정에 크게 미칩니다. 말의 영향. За энэ хэл ярианы нөлөө маш их нөлөөлдөг байгаа. 자, 잠언 13장 14절. Сургаал төгс 13:13. 지혜 있는 자의 교훈은 생명의 샘이라 사람으로 사망의 그물을 벗어나게 하느니라 그랬어요. Сургаал төгс 13:14 мэрэгэн хүний сургаал амьдралын ундраг бөгөөд үхлийн зангнаас холдуулдаг гэсэн байна. 그러니까 지혜 있는 아내는 하나님의 말씀의 교훈을 부지런히 말로 이렇게 전파하는 겁니다. 말로 전달하는 거예요. Тэгээ мэрэгэн эмэгтэй бурхны үгээр Библийн дагуу бурхны үгээр үргэлж хэлж ярьж түүний амнаас амьдралын ундраг урсан гарч байдаг. 생명의 샘이 되고 다른 사망에서 많은 사람을 사망에서 벗어나게 하는 생명의 샘이 된다는 거예요. Тэгээ олон хүмүүсийг үхлийн зангнаас холдуулдаг амьдралын ундраг болж өгдөг юм аа. 또 4절 한번 14장 잠언 14장 4절. Сургаал төгс 14:4-ийг харъя. 소가 없으면 구유는 깨끗하려니와 소의 힘으로 얻는 것이 많으니라 했습니다. Шар байхгүй газар тэжээлийн твш хоосон гэвч шарын хүчийг ашиглавал орлого нэмэгддэг. 자, 이 말씀은 인간의 성실과 노력을 강조하는 말씀입니다. Энэ нэгшлэлийг харах юм бол юу хэлж байгаа гэхээр хүний итгэмжтэй байдал 성실과 노력, хичээл зүтгэлийг хэлж байгаа юм.
인간의 성실과 노력을 강조하는 말씀이다. Хүмүүсийн хичээл зүтгэл мөн итгэмжтэй байх байдлыг нь онцлон хэлсэн, харуулсан ишлэл юм. 그래서 이 손은 성경에 나오는 손은 어떤 상징을 갖고 있냐 하면은 바로 충성과 노력을 상징하는 동물입니다. 충성, 노력. 네, 충성과 노력을 상징하는 동물이다 그 말이에요. За Библиэлд энэ үхэр гэж гарч байгаа зүйл зөндөө байдаг. Тэгээд энэ Библиэлд үхрийг юутай харьцуулж хэлдэг вэ гэхээр хүний хичээл зүтгэл итгэмжтэй байх байдлыг үхэртэй харьцуулан хэлдэг юм Библиэлд. 그래서 이 지혜로운 아내는 이렇게 소와 같이 충성되고 성실하게 부지런히 이렇게 노력을 하는 그런 아내의 역할을 갖고 있는 것입니다. Тэгээд ухаалаг эмэгтэй энэ үхэртэй адил маш итгэмжтэй, хичээл зүтгэлтэй, шаргуу тийм зан чанарыг агуулдаг. 그러니까 하나님을 경외하는 지혜로운 아내는 이와 같이 소처럼 성실하고 또 충성되고 부지런히 노력하는 그런 아내의 역할을 보여주고 있는 것입니다. Тэгээд энэ ишлэлийг харах юм бол эзнээс имээдэг эмэгтэй нь мөн түрүү хэлсэнтэй адилхан үхэртэй адил маш итгэмжтэй, хичээнгүй, шаргуу, хөдөлмөрч тийм хүмүүс байдаг юм аа. 그래서 이 가정집을 한번 방문해 보면 어떤 가정은 아주 살림이 잘 정돈이 되어 있습니다. 아주 잘 정돈이 되어 있고 이게 분위기가 그 가정의 분위기가 아주 평화롭습니다. Тэгээд заримдаа чуулганыхаа итгэгч нарын гэрээр эсийн бүл хийхэр ч юм уу ингэж залбирахаар явцдаг байгаа. Тэгээд итгэгч нарын амьдарч байгаа байдлыг ерөнхийдөө ингээ харах юм бол гэр орон нь цэвэрхэн сайхан. Тэгээд эхнэр нөхөр хоорондоо мөн үр хүүхдүүд нь хоорондоо тийм амар амгалан байдаг юм шиг тийм уур амьсгал мэдрэгддэг. 여러분 이와 같이 아내는 자기 가정 살림을 이렇게 소처럼 충성되고 성실하게 부지런히 가정 살림을 잘 해야 됩니다. Тэгээд манай оюутнууд ч гэсэн энэ ухаалаг эмэгтэйтэй адил өөрийнхөө гэр орондоос итгэмжтэй, хичээл зүтгэлтэй, шаргуу гэр орныхаа бүхэл тэр ажилд яг тийм байхыг хүсэж байна. 사람이 게으르면 그의 마음이 부패하고 그다음에 그 죄악이 발생하게 됩니다. Тэгээ хүн ер нь залхуу хойрог байх юм бол зүрх сэтгэл нь ер нь 부패하고 그 마음속에 죄악이 발생한다, 일어난다 그 말이에요. зүрх сэтгэлд нь гим нүгэл одоо үүсэж эхэлдэг байгаа. 그렇게 되면 그 가정이 어떻게 되겠습니까? Тэгээд тэр байдал нь удаашрсаар байгаад яах вэ? 가정이 어지러워지죠. 가정이 어지럽고 무질서하고 가정이 방탕하게 됩니다. Тэгэхээр яах вэ гэхээр гэр орныхын байдал нь үр хүүхдүүд нь дэс дараагүй, замбраагүй байх болно. 그러니까 영적인 축복도 부지런해야 됩니다. 부지런히 힘써야 됩니다. 순서를 찍슨 хичээнгүй хөдөлмөрч байх хэрэгтэй. 그렇죠? 우리가 하나님을 섬기는 것도 부지런히 섬겨야 됩니다. Тийм биз дээ. Бидний хувьд бурханд үргэлж үйлчилж байх хэрэгтэй. 네. 그런 자에게 하나님이 축복을 주시는 거예요. Тэгээ бурхан тийм хүмүүсийг өрөөд юм аа. 잠언 8장 17절. Сургаалт 8:17 읽어보세요. Сургаалт 8:17
나를 사랑하는 자들이 나의 사랑을 입으며 나를 간절히 찾는 자가 나를 만날 것이다. 그랬어. Намайг хайрлагчдыг би хайрлан, намайг хичээнгүйлэн хайдаг нь намайг олно. 네. 이 지혜로운 여인, 지혜로운 아내는 하나님을 사랑하면서 하나님을 부지런히 찾는 그런 기도 생활을 하게 됩니다. Тэгээ ухаалаг эмэгтэй ямар байдаг вэ гэхээр Бурхныг хичээнгүйлэн хайрлаж мөн Бурхныг хичээнгүйлэн хайдаг. 여러분 간절히 하나님을 찾고 있습니까? Та бүхний хувьд Бурхныг хичээнгүйлэн хайж байна уу? 이 간절이란 말은 마음을 다해서 성품을 다해서 뜻을 다해서 하나님을 찾는 것을 말합니다. За энэ ишлэл дээр гарч байгаа хичээнгүйлэн гэдэг үг байгаа тийм ээ. Тэгээ энэ үг болохоор юу хэлж байгаа гэхээр бүр бодол санаагаараа биеэрээ үйл хөдлөлөөр оюун ухаанаараа хичээнгүйлэн Бурхныг бүх зүйлээрээ Бурхныг хайхыг хэлж байгаамаа. 그래서 자기 가정을 위해서 기도하는 겁니다. 남편과 자녀들을 위해서 기도하는 겁니다. Тэгээд өөрхөн гэр бүл эхнэр нөхрийнхөө төлөө, үр хүүхдийн төлөө залбирдаг юм. 자기 남편과 아내들을 위해서 기도하는 거예요. эхнэр нөхрүүд биеийнхээ төлөө, үр хүүхдүүдийн төлөө залбирдаг. 여기 간절이란 말은 그 우리 한국어 한국 성경에 보면은 새벽에 일찍 일어나서 하나님을 찾는다 그런 뜻을 갖고 있습니다. Солонгос хэлэнд энэ хичээнгүйлэн гэдэг үг болохоор үүрээр эрт босоод Бурхныг хайх гэсэн утга агуулгыг давхар агуулж байдаг. 여러분 하나님을 찾는데 어느 시간에 찾고 있습니까? Та бүхний хувьд Бурхныг цаг хугацааны хувьд Бурхныг хизээ ирж хайдаг вэ? 자기 할 일 다 하고 그리고서 나중에 하나님을 찾습니까? өөрийнхөө хийх ёстой бүх зүйлээ хийснийхаа дараа нь Бурхныг хайцгааж байна уу? 제일 먼저 하나님을 아침에 일찍 일어나서 제일 먼저 하나님을 찾는 것이 그 지혜로운 아내의 역할입니다. Тэгээд өглөө эрт босоод Бурхныг хичээнгүйлэн хайж байгаа байдал нь ухаалаг эмэгтэй юм аа. 그래서 우리가 하나님을 섬기는 데 소처럼 부지런해야 되고 성실하게 힘쓰고 애써서 하나님을 찾아야 됩니다. Бидний хувьд үхэртэй адил Бурхныг хичээнгүйлэн эрен хайж хөдөлмөрлөж Бурхныг дагах хэрэгтэй. 자, 다음에 잠언 14장 14장 5절 한번 읽어보세요. Үргэлжлүүлээд сургаалт төгс 14-ийн 5-ыг харъя. 5절 신실한 증인은 거짓말을 아니하여도 харин хуурамч гэрч худал үгс урсагнаа. 거짓 증인은 거짓말을 뱉느니라 했습니다. 여기도 말이 나오죠. 그 말에 대해서 여기도 또 말하고 있습니다. 5-р ишлэгийг харах юм бол хэл ярианы талаар гарч байна. 이 지혜로운 아내의 말은 지혜로운 아내의 말은 신실한 증인이다. 그렇게 증거하고 있습니다. Ухаалаг эмэгтэй бол итгэмжит гэрчээ.